Тарган дархлаа өвчний идэвхжлийн үед эхлэж байгаатай холбогдуулан зоонозын өвчин судлалын үндэсний төвөөс ард иргэдэд дараах сэрэмжлүүлэг мэдээг хүргэж байна. Энэ талаар тарвуу, зурам, огдой, чичүүл зэрэг мэрэгч амьтдын үхсэн сээг зэмд хүрэхгүй байх, мэргэжлийн байгууллагад шууд хандах, тарвага мэрэгч амьтны одоо түүхий эдийн бүтээгдэхүүнийг эмчилгээний зорилгоор хэрэглэхгүй байх, мөн мэрэгчийн бөөс бүүргэнд хазуулахаас сэргийлэх, тарваган дархлаа өвчний эмнэл зүйн шинж тэмдэг илэрсэн тохиолдолд та бүхэн эмнэлгийн байгууллагат яаралтай хандах, мөн эмнэлгийн байгууллагат хандахдаа өвчний шинж тэмдэг илэрсэн хүнтэй ойролцоо байсан хүн мэдээг хүргүүлэхгүй байх зэрэг анхааруулж байна.